티누라 팟캐스트. 자, 국민 눈들이 민디 그러게. 자, 미키노라 төсөл маань бол яг 10 цуврал подкастыг залуучуудад гэр бүлүүдэд зориулж хийхээр бид нар төлөвлөд байна. Тэгэд энэ 10 цувралдаа болохоор ер нь энэ төслийн хүрээд бид нэг 5 сэдвийг л залуучуудад энэ гэр бүлүүдэд ойлгуулчих гэдэг хичээгээд байгаа. За, яагаад энэ 5 сэдвийг сонгож авсан бэ гэхээр одоо Наранбаатар сэтгэл зүрч маань бол яг энэ гэр бүлийн одоо энэ тал дээр зөвлөгөөгөө сүүлийн 11 жил ажиллахад ер нь бол одоо Наранбаатар дээр салгаад өгөөч гэж орж ирж байгаа одоо хосуудын дийлийнх нь яг энэ 5 сэдвийн хүрээнд л салах гэж орж ирээд байна. Тэгэхээр ядаж бүгдээ энэ 5-ыг л ойлгуулчих юм бол энэ гэр бүл салалт алга болно гэж одоо бүр октоос алга болно гэж хэлэхгүй гэхдээ багасах болов уу гэж найдаж байна гэж хэлсэн байгаа. Тэгээ тэр 5 сэдвийн хүрээнд 10 ширхэг подкаст гарах юм аа. Тэгээ тэр 5-ын хамгийн ихнийх нь бол ерөөсө цогцол гэдэг юм сэдв байгаад байгаа. Тэр хосууж юу нь бие биендээ цогцож амьдрна. Цогцохын тулд бид нар яг юу хэрэгтэй? Аа, дээрэс нь бид нар цогцохын тулд өөрөөсөө юуг золиослох хэрэгтэй гэдэг тал дээр одоо гэр бүлийн хүрээнд дөрвөлээ ярилцъя гэж бодож байна. Тий. За, тэгээд одоо миний хажууд жүжигчин одноо сууж байна. За, дээрэс нь манай сэлэнгээ мэн сууж байна. За, даваа далаа сууж байна. За, миний би ингээд сууж байна. Тэгэхээр энэ дээр бол маш чөлөөтэй яг өөрийнхөө л үзэл бодлыг ярилцъя гэж бодож байна. Тий. Болох уу, тий? Тий. За, тэгээд хамгийн ихний асуултыг ер нь ингэж асууя гэж бодоод байл та. Зөвхөн би бинтэйгээ зөвхөж амьдрна гэдэг энэ ойлголтыг та нар маань өөрсдийнхөө бодлоор нь хэлээч. Ер нь эрэг хүнтэй, эмэгтэй хүнтэй зөвхөж амьдрна гэдэг чинь яахыг хэлэх юм болов? Миний бодлоор бол зөвхөж амьдрах гэдэг бол яг уусаж амьдрах хэлдэг болов гэж бодож байна. За. Яагаад гэвэл одоо юу гэдэг чинь зохицолтойгоо ярих юм бол хүн бол өөр өөртэй өөр өрчин төсцөн, өөр хүмүүжил төсцөн, өөр нөхцөл байдал төсцөн болохоор ер нь болол хэцүү. Тэгэхээр өөрийгөө яг байгаа орчиндөө уусгаж амьдрах нь л зохицол болоо гэж боддог. Тэр хүн дээр биш, яг хамт амьдарч байгаа орчиндөө уус нөхцөл байдал. Тэр орчин биш. Тэр одоо тухайн хүний аа шарын шин бид нар бол ер нь бол яг ингээд хилтгүүч гэсэн ер нь бол дандаа дутагдaltaа, давуталтаа, бүх хайртай, бүгдэнтэй цогтой харилцдаг юм хүнийг. Би миний энэ бол зөвхөн магадгүй миний үзэл бодол гэж магадгүй. Би бол нөө дутагдaltaа нь хамт хайрлаж амьдэрдэг. Тэгээ хүн бол өөрөө доллар биш, 100% хүн таалагдана гэдэг л амар хэцүү. А 100% тэр хүнийг бас өөрийнхөө эргэшээлт одоо өөрчлөн гэдэг бас их утгагүй асуудал. Өөртөө зориулчих. Өөртөө зориулж одоо юу гэдэг чи даваа далаа өнөөдөр чи ийм хувцсамсал надад таалагч ин гэдэг тийм бол байж болохгүй гэж би боддог. Тийм болохоор би бол одоо нөхрийг бол одоо бүх одоо давуу тал дутагдaltaй нь хайрлалтай гэж өөрийгөө боддог. Тэгэхээр тэр болгонтой нь зөгцсөн гэдэг нь зүгээр уусгаж амьдрахыг л хэлдэг болоо гэж би бол дотроо боддог. Тэр одоо яг эцсийн байдлаар томьёолоод ойлгоход бол тэр хүндээ зориулж одоо өөрийгөө уусгаж шингээж өөрчилж амьдрах нь бол одоо гэр бүл хоёр таны хувьд бол зогцож амьдэрч байна гэж. Тийм, ер нь бол. За, миний хувьд бол энэ одоо зогцол, гэр бүлийн зогцол гэдэг нь шүү дээ. Энэ чинь болохоор ингээд яг түрүүн сэлэнгээгийн хэлдэг шиг хоёр талд хоёр өөр орчин төсцсөн. Хоёр өөр хүмүүжлэлтэй. Гэхдээ энэ хоёр нэгдмэл болж зогцно гэдэг юм шүү дээ. Тэгэхээр надад болохоор энэ бол аль альныгаа ер нь бол сонгосон юмдаа л хүлэн зөвшөөрөх ёстой зогцол гэж би ойлголоо. Хүлэн зөвшөөрөлтэй. Энэ бол бүх одоо төвшөө далаа биш байхгүй юу? Тэ? Би далаа шиг болох шаардлагагүй байхгүй юу? Тэгэхээр яг энэ бол за миний үзэл бодол. Энэ чи тэр шиг бай, энэ шиг бай, тэрний нөхөр ийм байсан, чи яагаад ийм байж болдгүй. Энээс ийм зөрчилдөн үүсдэг болов уу гэж бодогддаг. Ер нь бол угаасаа ч нийтлэг тийм алдаа нэг байдаг шүү дээ, тэ гэр бүлийн. А тэр болохоор зохицол гэдэг нь бол надад бол тус тусын орон зайг бий болгох нь тэрнэрүү давхсгүй. Тэр хүний хүсэл мөрөөдөл, тэр хүний одоо хүсэл тэмүүлэл одоо амар гоё тийм өөрийгөө бодож байгаахад чи одоо их хүний ихнэр болчоод чи ээж болчоод гэж давхсгүй байхгүй. Энд юу хүсэж мөрөөдөж нь бас тэрийг нь ойлгож хүлэмжшүр ёстой болоо. Тэгж өөрийгөө заавчгүй тэр хүн гэр бүлийн эрэгтэй ч эмэгтэй ч миний өмч биш ээ гэдгийг л ойлгох ёстой болоо гэж бодогдод байна.
ер нь бол давчхан да. Тэ. За одоо эмгэгтэй хоёр өнцөг болоод ингэ сонслоо. Даваа талаагийн хувьд ер нь ирчүүд зөгцөж амьдрэх яг юу хэлэх вэ? Яа нөө сүүлийн 3 жил нөө ихнэр өвтөөр бас нөө би нэг өөр өөртөө айгуу сайн хөгжүүлсэн баггүй. Нэг нь ном орчуулаад нөгөөх нь тийм янз бүрийн коучингийн сургалт мургалт хийдэг болоод яг анзаархнаа бол ер нь гэр бүлүүд бас нэг жоохон тийм ингээд мэдлэгээ тэлж ингэж нөгөө энэ нөгөө нэг битэрийн нөгөө хоорондоо зөгцөхд дээрэс нь одоо юу гэдгийг байгаар нь хүлэн зөвшөөрөхөс илүүтэй дахиад нөгөө одоо би тэр хүний тэр хүн намайг ойлгож байгаа байхгүй юу. За энэ хүн юм зорьж байгаа юм. За эргээд одоо манай их нэр хүнд зорьж байна те. Юу хүсээд байгаа яа юу сураад байгаа. Бас тэрийг нь би хүлэн зөвшөөрч дэмжиж ингэж нэгдүгээрт хүлэн зөвшөөрөл байх нь байна те. Хоёрдугаарт гэвэл ойлгох нь байх. Ойлгох нь байна. Тэгэл гуравдугаарт нэг жоохон суралцмаар байна. Одоо зөв миний харж байгаа өнцг шүү. Тэгээ нэг жоохон бас бутгал бодлоо. Тий, одоо жишээ нь хүний зам төлөв гэж юу юм хүн яаж шийдвэр гаргадаг юм, тий, сэтгэл хөдлөл нь яадаг юм гэдгийг нөгөө нэг бит хоёр чи өөр өөрсдийнхөө өнцгөөс ингээд одоо жишээ нь би тарих судлалын өнцгөөс судлаад манай хүн болохоор сексийн суурьтай юмнаас судлаад эхлэн гот бит хоёрын зохицол бол нөгөө 10 жил амьдралынхаа туршилт ихний 7 жил нь аягүй зөрчилдөж амьдэрчсэн байхгүй юу? Тий. Тэгээ хараяанда бит хоёр чи тэрийгэ сураад мэдээд би бинтэй аягүй сайхан ярилцаад ирэхээр үсүүсээг ойлголцож эхэлж байгаа хэрэг байна. Аа тийм биш дээ. Хүүхдүүдтэйгээ ингэж харьцах юм байна. Ингэж хүмүүжүүлэх юм байна. Эмэгтэй хүний тархич өөр юм байна. Эрэгтэй хүний тархич нь бас өөрсдөгдөг юм байна. Тэгм бол чин бит хоёрын хувьд бол сүүлийн 3 жилийн хайхтар асуудал зөрчилтэй, даймжирхаасаа илүүтэй тэрийгээ зүгээр ингэ нээлттэй сайхан ярилцаад тэгээ би биенийхээ өмнө яг нээлттэй ярилцаа. За наата чи ингэх юм байна. Тэр номон дээр тэгжилээ чи гэх юм уу те. Жохон шинжлэх ухаанч те. Нөгөө нэг хүний хийсэн үгээр ч юм уу эсвэл өөрсдийнхөө дотсон тэр нөгөө дэврэгсэн бодолд ингээд захирагдахгүйгээр ингээд аль болох тийм объектив хандаж тэ мөндлөнгийн нүдээр харж байгаа. Энийг хоёулаа ингэж л цаашаа авч явсан зүйл биш шүү гэдэг. Нэг тийм бас өнцөг бас хийх хэрэгтэй юм шиг надад санагдсан. Одоо нэмээд нэг надад нэг embedded case ярахад одоо жишээ нь эмэгтэй хүмүүс ерөнхийдөө гэр бүл удаан ингээд байхаар өөрийгөө нэг золиослж байгаа үр хөвгттэй болоод яг ижил төвшөнд хамттай гэр бүл одоо яг ижил төвшний хоёр талаас ингээд мэдлэг чадвараараа ч юм уу те их сургуулийн найзууд ч гэж болно ингэж яагаад гэр бүл болоод байхад нөгөөх нь олон жил 3 4 жил 5 жил ч юм уу үр хөвгтэй хараад 2 3 хөвгөд дараалаад гаргачаад а нөгөөх нь болохоор ажил хамт олон нийгэмшээд ингээ яхаар энэ хоёрын ингэж эхэлдэй юм байна л да. Ялгаа гарч ирэв. Тэгэхээр энэ хоёрын зохицолтой алдагдчих эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө энэ болохоор зөвхөн нөгөө квадратын хэмжээнд сэтгэхэд үр хөвгтүүдийн хаа юундаа ягаад нөгөө энэ дэвнгут нь нөгөөх нь болохоор хамт олон хүнтэй харилцаад олон мэдээлэл солилцоод ирэхэд энэ хоёрын зохицолтой ингээд зурчилдэж эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр эмчнээс айгүй их нөгөө анх чи юм байсан одоо юу болцсон ингээд нэг юм баахан хэр үл ойлголцол байдаг штеп. Яг тэр ахгүй. Надад болохоор зохицолтой гэж адилхан яг түрүүний далайг ярьдаг шиг хэрвээ яах юм бол үнэхээр яг энэ хүн ч гэсэн айгүй ойлгоход хэцүү байхгүй юу? Айгүй стресстэй. Үр хөөхөд одоо яг ар гэрийн ажил мажил гээл тий. Нэргүй машин ашиглан уултай тий. Тэгэхээр энийг тэр хүн болохоор нийгмийнхаа харилцсан хүмүүстэйгээ харьцуулаад ч гэдэг юм уу тий. Тархины хэмжээгээрээ ч гэдэг юм ингэж явах гээд байдаг. Өөр өөр орчныг яхах гэдэг нэг юм зөрчилдөг гэдэг. Тэрийг л ойлголцох хэрэгтэй болов уу гэж над бодогдоод байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бид дөрв бол нөгөө гэр бүлийн хүрээнд ярьж байгаа учраас тий. Одоо ингэж асуух гээд байна л да. Эмэгтэйчүүд, эхнэр хүн, гэргийн хүн тий. Нөхөртөөгөө зохицож амьдрахын тулд юу хийх ёстой юм бэ? Хамгийн түрүүний ахлахм. А эргээгээд та бүхний өнцгөөс ажиглаж харсан юм. Эргээгээд тэр ирэх хүн нөхөр тантай зохицохын тулд юу хийх ёстой юм болоо? Энэ хоёр дээр нэг хариулт өгөөч. Зүгээр өөрсдийнхөө л бодлыг тий. За миний бодлоор бол ерөөсөл хос хоёрын хувьд бол харилцахгүй бол харилцаа байхгүй. Тэгэхээр би бол яг миний яг өөртөө одоо барьдаг зарчимч үү гэдэг юм уу бодлого бол аюу сан сонсогч байхыг хэлцдэг. Яг юу нь манаа таалагдахгүй нь те? Яагаад энд дурггүй байна? Яг надад юу нь таалагдахгүй нь те? Тэрийг сайн ярилцаад нэгнийг сайн сонсдог л ах хэвээр. А бусдаар бол одоо юу гэдэг чинь тэгэл нэм хэлэхэд төрн би одоо их мөнгө олох гээд байна. Би энэ амьдралыг авч явах гээд нуруунд дээр өрөх гээд байна гэдэг. А гэтэл эхнэрийнх нь хүсэл нэг жижигхэн хүсэл байж байгаа яг үндэ тэ. Зүгээр тэрийг сонсдоггүй. А гэтэл нөхрийнхөө одоо яаж авч байгааг сонсохгүй
чи намайг тоохгүй чи хүүхдүүд өөр хүүхдээ ингээд байна гэл ингээд хоёр талт нэгэндээ ингээд гэдэг. Тэгэхээр нэгнийхээ үгийг амар сайн сонсох хэрэгтэй болоо гэж би боддог. Тэгэхээр ер нь ажилтаач тэр амьдралтаач тэр ер нь миний хувьд бол амар сайн сонсогч байх гэж аяа хэрвэлцдэг. За ер нь үр хүүхдүүдтэй ч гэсэн бид нөгөө нэг одоо багаас л одоо хүүхдүүд битгий том үний яриан даралцаад гэдэг шиг тэгээд өсөхийг бол би хүсдэггүй. Айл бол ярилцаж, айл бол ингээд ойлгуулж өсөхийг ер нь боддог. Тэгэхээр хүүхдүүдтэй ярилцаж сонсох хста. Тэгээд юу нөхөртөө ч гэсэн би аюул ярилцдаг. Ажил дээр болсон юм ярилцсан мэдээж одоо нөгөө бүр компанийн ажилд оролцох нь хайшаа юм тий. Гэхдээ өөр их нөөд их сэтгэл зүй ямар байна тий. Ер нь л тэр талаар бүх талаар нь ярилцаж сонсохыг хэрэглэцдэг ер нь. А миний хувьд болохоор одоо сингл амьдрал ямар байдг вэ те? Ингээл найз нөхдөд байгаал хаашгаа зөв бүх өөртөө сурч мэдэх чөлөөт цаг хугацааг өөртөө зориулдаг. А гэр бүл гээд бодол санаа 3 4 хуваах шаардлагатай болоод нэг хүнд дахиад хугацлаж яхаар энэ хүссэн хүлээг хүсээгүй хүсэл мөрөдлө хугацлах хэрэгтэй болно. Татаж хоошоо татах хэрэгтэй болно шүү дээ те. Тэгэхээр энэ гэр бүл төлөвлөгөөнд төлөвлөсөн юм уу? Гэнтийн гэр бүл үүсэлт юм уу? Энийг аягүй сайн бэлэн байх, сэтгэл санааны бэлэн байдал аягүй залуучуудад аягүй хэрэгтэй гэж надад бодогдод байна. Яагадгүй л одоо энд би үнэхээр нэг мэдсэн чинь ингээ битээр ингээ хүүхдтэй болоод ингээ сууц. За хэрвээ яг үнэхээр яг энэ яг гэнтийн байх юм бол энэ бүхний төлөө одоо би яг ийм амьдрал хүсээгүү гэдэг тийм юм балхам байхсгүй байхгүй юу? А тийм болохоор энэ бүх юм урагшаа шулуутсан бол энэ бүх гэр бүл гэдэг чинь одоо би одоо гэр бүлт болохоор өөр ирэхгүй нэг юм өмнөх юм эргүүлээ сингл найз нэрээ харахаар гой санагдаад байдаг ч юм уу тий. Эргээд нэг гой тийм чөлөөтэй баймар ч юм уу энэ юм байдаг байхгүй гэр бүлт аль алинд нь. Яг тэрэнд бэлэн байх гэр бүлийн сэтгэл санаа айгүй чухал надад санагддаг. Эхний хэлж та өөрийгөө тэгж одоо зөв тэр хүнд зориул зохицхын тулд эдрийг бэлэн болгох гэдэг нь шүү дээ. Сэтгэл санааны байхгүй. Айгуу жоох хол. Сэтгэл зүйн хувьд тийм. Сэтгэл зүйн хувьд тийм. Аа тэр хүн тантай зохиц амьдрахын тулд одоо таны нөхөр тий одоо гэрийн эрх хүн яг юу хийвэл яг танд одоо ямар үйлдэлүүд хийвэл танд одоо зохицход айгуу хялбар юм шиг одоо таны өнцгөөс л би өөрийгөө харах гэдэг юм л да. Аа ирчүүд ирчүүд ба шүү дээ. Энийг юм гэр бүл гэж аягүй хүндрүүлж авмааргүй надад санагдаад тий. Аа за. Амар ингээл бүр ингээл ихнэр хөнгөл юм дарамттай байгаад байгаа юм шиг эсвэл аягүй олон муу кейсүүд сонсцсон. Тийм байх үедээ гэдэг айц гүцтэй ч юм уу тий. Тийм юм ийм ерөөсөө ягаад энэ зөвхөн чиний гэр бүл. Чиний аз жаргал, чи өөр аз жаргалаа бүтээхүү, нураахүү гэдэг чинь чамаас шилтгаалх байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө чи өөрийнхөө одоо тусгаар тогтнолоо бий болгоод гэр бүлтэй чи ямар амьдрамаар байна яах вэ чиний оо гэхдээ бүх хүмүүс өөртөө бас үр хясгүй энийг болохоор хамтын шийдвэр үр хөвгдөлтэй гэж байна а бас үр хөвгдөлтөх боловсролч нөлөөлөх хясгүй үзэл бодолтон ч нөлөөлөх хясгүй гэр бүл эх нарийн чи тетэн цагт ирэх ёстой тийм юм вирусээ тийм эх нарийнхаа үзэл бодолтой ч гэсэн шууд нөлөөлж болохгүй гэж надад санагдаад байна тэгэхээр нөгөө нэг аль альныхаа юунда бүгд тэ баг болж ажиллаа шүү хамтлагаараа чи гэр бүл чи хамтлаг байхгүй баг байхгүй тий Тэрийг айгуух бүнд ингэж тий одоо нууц бидний нанди юм бидний хундам бидний юу гэдэг шиг тий энэ байх суу гэж бодогдоод бүх юмыг өөртөө бас үрэх шаардлага байхгүй зя төшөөгөө юу гэж бодож байна а бидний хувьд болохоор яг хуу зөгцөх хамгийн анхны одоо би зүгээр ажиглал харсан л да яг юунд бит хоёр яг ижилхэн дуртай юм байна гэдгээ эхлээд олох ёстой юм шиг надад санагдсан. Тий. Хоёулаа адилхан оо ном унших сонирхолтой болов яг тэнцэнээсээ зөгцөхийн тулд хамгийн түр үйлдэлүүдийг хийх ёстой юм шиг надад харагдсан байхгүй. Тий. Хамтдаа ном уншдаг ч юм уу, ижил сонирхолтой эсвэл хамтдаа зураг авах ч юм уу, тий. Тэр хүн надтай адилхан сонирхол нь юу вэ гэдгийг хайж агаад тэгээд тэнцэнээс зөгцөхийн тулд одоо үйлдэлүүдээ хийж эхэлж байгаа. Тхиим бодвол аль алинд маш хурдан зөгцөж ойлголцож тэнцэнээс нөгөө нэг сүрүү таны хилээд идэг нөгөө нэг ярих тэр шанс нь илүү гарах гээд байна л та тий. Маа бас нөгөө Наранбааттай ингээ ярилцаж сууж яхад бас ингээ нөгөө хосууд түлхүү ингээ ярилцах хэрэгтэй ярилцах хэрэгтэй халичи суугаад яр гэл ингээ зүтгээд идэг энэ бас нөгөө талаар бас айгүй алдаа байдаг та ярилцахад бэлэн байна гэдэг чинь нөгөө хүн бэлэн байна гэсэн үг бишээ ярилцах тэр зөв цагийг олоо эн чинь л өөрөө хайгуул зүв гэдэг. Тэгэхээр тэр зүв цаг нь өөрөө
дуртай хоббигийн ч юм уу тэрүүгээр нь дамжуулж яриа эхлэх юм бол энэ өөрөө ярилцахыг зүг цаг хэлж байгаа юм болов уу гэж тийм. Нэрэ заримдаа ингэж одоо муц уч юу ярилцах вэ гэдэг. Ноо гэлтий ч юм ахт. Тэгэхээр бас яг зүв цаг энэ олж ярилцсан бас чухал юм байна л да тийм. Тийм. За далаагийн хувьд та ярилцсан байх гэж үгүй. Гүг. Биш биш биш. Нөгөө нь ер нь зогцохын тулд өөрөө ер нь ямар алхам хийсэн. Тийм. Тэгээд дээрэс нь бүсгүйчүүд ер нь юу хийгээсэй гэж бодож байна. Гэхдээ эрэгтэй хүн эмэгтэй хүний зүгээр миний анзаарч уншиж судалснаар бол нөгөө эрэгтэй хүн бол нэг оо гал шиг гэх юм уу та. Ингээд дүрлдэж идэг, банк тестостерон оо тийм эрд даавар нэг ингээд банк тусалж идэг. Эмэгтэй хүн болохоор айгүй тийм тогтум ус шиг гэж яд өгөхгүй. Тэгжээч нөгөө энэ хоёр чинь ингээд арга бэлэг буюу ингээд тийм шаал оо эсрэг тесрэг тийм байдгаал хоёр юм чинь ингээд нэгдэж нэг савнд орж ич ингээд нэг бүтэн юм болдог. Гэхдээ эн чинь гал хичнээн галч гэсэндээ усаа бас буслаж яах хэрэгтэй тоххой. Хлааж яах хэрэгтэй. Халуун дулаан тэр нэг надтай юм яриач гэдэг тэр нэг үнцгэн надад айгүйх тусдаг байхгүй юу. Би ингээл жоохон ингээл стресстэй юм уу бухимдалтай байгаад дуугаа хураагаал гэж ивэл тэ чи зүгээр л ингээл гоё ингээл тэ яасан юу болсон гэж асуучаач тэ. Ингээл хэлэх юм бол эн чинь эмгтэн үн чинь ингээл зөөлрөө тэ. Намайг ойлгох гэж байгаа юм байна, сонсох гээд байгаа юм байна гэдэг энэ мэдрэмжээр ингээ хуваалцчих эхэлдэг. Тэгэхээр зарим нэг тийм зохицол гэдэг нь шууд хэлэхэд бол ер нь зүгээр ингээ хүн өөрийгөө яг цаасан хүн байлаа гэж бодоход яг талын ураад нөгөө эмэгтэй нэг талаа ураад ингээ нийлээд нэг сэтгэл зүйн хөвч шүү. Дотроо яг ийм л юм болж байгаа байхгүй. Тэг юугаа яаж урах вэ гэдгийгээ хоорондоо маш сайн ярилцаж зорилгоо тэ төлөвлөгөөгөө ирээдүйд юу хүсэж байгаа би ер нь яавал одоо их зориг тэмүүлтэй хайпи амьдрах гээд байгаа юм тий. Тэрэнд байна манай ихнэр жишээ нь бас өөр айгүй кайфтай хандах жишээ тий. Оо ямар гоё юм зордгийн. Би бас наатхан чи. За нөгөөдх нь би бас сонсгоно ш. За чи яг юу болмаар байна. Би нэг юм эмгтээчүүдэд л тус болдог тийм ингээл айгүй гоё ажиллах юм байна. Оо тэгвэл тэрий чинь хоёулаа ингээ хамт хий. Би өөрийнхөө мэддэг чаддаг бүх юм ингээ чамтай хуваалцъя. Ингээд нөгөө нэг ингээ нээлттэй ерөөсөө ярилцах л хамгийн гол чухал суурь нь байгаа тоолдор. Одоо тэгээ ярилцахаар ярилцахгүй бол тэгээ ярилцах ёстой гэдэг өнгөтэй. Хин хиннийхээ ядас нэг эхнэр нь бай нөхөр нь ярилцахыг хүсэхгүй байх чи ярилцъя хөөе. Хөөе би чамтай ярилцахыг хойлоо ярилцчих ойлголцох хэрэгтэй байна гэдэг хараа айгүй хэцүү байхгүй. Тийм тийм тийм. Тэр хүний хаан бэлэн болсон цаг яг харахад мэдэрч явах ёстой. Мэдэрч явах ёстой. Хидээд ярих уу? Хидээд яавал айгүй зөв яриа болохгүй, зөв ойлголцолд хүрэхгүй. Тэрийг зөв зөвцөл, эн чинь л зөвцөл. Тэр хүнийгаа мэдэрчих мэдрэмж байх ёстой байхгүй юу? Тэнгүүтээ би зөвцөл. Манай хүн уралхаараа ингэдэг. Тэ. Ингээр ад шаргалтай болдог. А ингээд магтаад өгөхөр наач урамшаад илүү наатач юм хийн гэдэг ч юм уу те. Яг энэ трийг бол зөвцөл гэж би ойлгоод байгаа байхгүй. Тэгээд одоо жишээ нь нөгөө ер нь эмэгтэй хүний хувьд ч бай, эрэгтэй хүний хувьд ч бай. Хөөхөн тим нэг юм залтай байх хэвээр зөв гэр бүлд. Сэрглэн. Сэрглэн. А гондоо бол яаж уурыг нь гаргадаг тийм зүгээр юм аргадаг биш. Хөөхөн тим одоо ямар байдлаар аргадаг. Эмэгтэй айгүй амархан юмд уурна гардаг үдтэй тийм ээ. Чичгэрсэн. Тийм яг чин сэтгэлийн нэг юм. Тийм хөөрхөн хөрдөн байх юм уу яах юм тийм. Тийм нэг юм. Дээр нь эмэгтэйчүүдийн хувьд болохоор бас ер нь ол зөвцөл гэж юу гэрээд одоо хань ижлийнхаа дандаа сайн сайхныг юм одоо эргүүлээд дамгаалж бодоод муу муухай юм давуулаад бодхорл төр зөвцөл алдагддаг юм байна л да. Тэгээд дээр нь одоо үл ойлголцол одоо нэг юм ам зөөрхөн юм дээр чи дандаа ийм бидтэй гэдэг дандаа гэдэг үгийг авч хайгнаа. Тэгэхээр би угаасаа ийм юм байна гэдэг бол яг одоо нөхцөлд надад таалагдахгүй байна. Яг энэ байдал надад одоо яг энэ дэр дандаа чи далаа ийм биш байхгүй юу? Төвшөө ийм биш байхгүй гэдгийг ойлгохгүй бол эр хүн тэрийг ингэж цохилт болгож аваад байдгийн байна л да. Чи угаасаа ийм бидтэй. Гэхдээ нөгөө өмнө нь гой сайхан харилцаа гаргаж исэн юм бүгд нурах гэдэг шүү дээ. Өө би угаасаа ийм юм байна гэдэг юм. А тэрийг нь болохоор одоо цаг дандаа ярьж байгаарэ. Тхиим болвол а ер нь бол яг тухайн үедээ асуудлыг шийдэгдээд ингэх юм болоод бас дөхөн болно гэдэг байхгүй юу. Дээр нь одоо нөгөө юм хэрвээ яг ам өрөөгад ч юм уу эсвэл үл ойлголцоод нэг юм цогцол алдагдаад удаан хугацаа болно шүү дээ. Аль нэг нь заавчгүй энийг алхмыг аль нь сэргээх хэмиг бутаж явах хэвээр.
тэр нь анханасаа цаг хугацааг ухрах гэдэг шүү дээ. Чи Питер анх яаж танилцлаа гэд анхны юмнуусаа эхлэх ёстой гэж байгаа шүү. Яг тэр нэг энэ Пит хоёр анх ингээд чиний анх тэр зан тэгж надад таалагддаг байсан би ч хамд энд хайртай болсон гэд ингээд эргээд хайртай нөхөртөө хэдэн ч удаа дахиад хайртай болох маа зөндөө байдаг. Бүсгүйчүүдийн хувьд тийм. За энэчнээс бол сонсож байгаа ирчүүд ах юм бол маш их эсрэг күүснийхээ эмгтэйгээ ханиа одоо олж авах тэр хүнийг өөрөө өөртөө зохицуулах эргээгээ тэр хүн рүү зохицох энэ бол айдинуудыг бол бичиж авч тэмдэглэж байгаа хаа гэж бодож байна. Тэгээд яагаад бид нар энэ сэдвийг ингэж одоо бүр ингэж пойнтлж айгуу чухалчилж яриад байна вэ гэхээр яг үндэ гэр бүл салат гэдэг бол нэг удаагийн дүрсийсээ хэрүүлээс ч гэдэг юм уу салтгүй юм байна. А олон удаагийн юм гээд гомдолч гэдэг юм олон удаагийн энэ нэг юмнууд хураагдж байсаар агаад нэг юм дээр том юм дээр дэсэрдэг ч юм уу эсвэл жижиг гээ юмнаас болдог ч юм уу тэр одоо холдый гэдэг шийдвэр тухайн мөчөд гардаг юм байна. А тэр олон удаагийн хураах одоо сэтгэлд тээгдэх тэр зүйлс болвол нөгөө зөгцөөгүйгээс болж бас маш их энэ тээгдэж хоцорддаг юм байна. Тэгэхээр энэ өөрөө яах аргагүй ярих яа харахгүй салах шалтгаан болоод байгаа учраас одоо энийг бид нэг бас нэг тал руугаа зөв ойлголтод хүрэх нь зөв юм байна гэх энэ сэдвийг сонгож авсан байгаа шүү. Энэгээр ярьснараа бас бид нар айгүй олон гэр бүлийн асуудлыг гоё эргээр шийдчих магадгүй шүү дээ. Энэ бол бодол санаанд айгүй нөлөөлөхөр сэдв байхгүй юу? Яагаад гэвэл хүн болгон өөрсдийгөө зүвтгдэг байхгүй юу? Энэ миний зөв, тэрний буруу, тэ? Энэ өөрөө буулт хийсэнгүү, аль аль нь буулт хийхэ хүлээгдэг, тэ? Тэснэр хугацаа алдсан байдаг. Тийм болохоор төрөлөд хий. Тэснэр ерөөсөө алдахгүй шүү. Зогцох гэж ерөөсөө хичээхгүй байхгүй. Үлд гарахгүй. Одоо жишээ нь эх хүн гэл аа гэрээ хийцэн тий одоо юучлаа янз бүрийн хэмрэл ундаа юм яриад ингээд гэрээ ажилд оролцохгүй өдр тий. Тий биш. Би одоо жишээ нь эхнэр маань шууд хэл шүүмжилж байвал тэр шүүмжлийн тэр дор нь хүлээж аваад тэгээ одоо сүүлийн 5 жил яасан гэхээр зүгээр сайхан гэрээ сайхан цэвэрлдэг хоол мол хийдэг тий. Тий айгүй тийм ажилд нь тусалдаг нэмэр болдог. Яг бол тийм чи 3-ын 3 хүүхд өсөхгүй ч явахдаа хамт хийж лагаа л та. Тэгээ тэр ачааллыг би тэр хүний ингээд байр сурнаас өнцгөөс ингээд хараад энэ хүн ийм хийж байгаа юм чинь цаана нэг тийм ажил хийх дутуу байгаа. Тэрийг нэг хүнээр хилүүлдэггүй очиж хийцэлтэй. Тийм биз дээ. Тэгэл тэр ажлыг би нуглаад өглөө манай хүн тийм чи хувцас уугаад дууслаа. Тэг зөндөө тийм цаг гарч шít би биендээ зориулах. Тэгээ жоохон мэдрэмж л ахгүй юу та ингээд нэг жоохон ингээд бас надад бас ингэ санагддаг шít. А манай аав болох намдаа нэг шилдэг. Уурсан үедээ арай жоохон баг ярий та гэж бодчихвэл гэж хэлдэг байхгүй юу? Яг л хүн уурлахаараа дийлхэнд бол юу ч хамаагүй амар муха муха үе хүнд хэлдэгтэй одоо ялангуяа нөхөртэй их нэртэй. Тэгэхээр эргээд эвлэрэх зай дандаа үлдээчээ гэж хэлдэг байхгүй юу? Ер нь бол би ч гэсэн бас ойднуудтай зөвлөлтийн гэрүүл бас ойднуудаа. Тэгээ уучлахгүйсэн чинь тэр үг ерөөсөө мартагдахгүй байх тохиол зүйл байна. Зөндөө шүү дээ. Тэгэхээр эвлэрэх зай үлдээх хэмжээнд л байх хэрэгтэй гэж дандаа ярьдаг. Тийм болохоор уурлах дээр нэг баг ярьцгаа. Дээрээс нь түрүүн одоо одногийн хэлжсэн тэр хүлийн зөвшөөрөх гэдэг асуудал. Одоо чи нэг гинтл нэг арабын шах аваа суудсан юм шиг гинтл янз бүрийн юм нэхэлтэй гинтл амьдралын таалагдах байгаад л нэг тийм бас байж болохгүй шүү дээ. Тэгэхээр яг одоо хүлийн зөвшөөрн гэдэг зүйл ч юм уус чухал юм шиг надад санагддаг. Гинтл мис аваа суудсан юм шиг тархан бүдүүнэр нь дуудах. Тэгээд бас муухай өстэй дээ. Тийм болохоор чи анх ямар хүнийг аваа хайрлсан те. Тэгээд тэр хамтдаа өсөж хөгжиж байгаа гэдэг бас сайн ухаарах систем шиг надад санагддаг. Яг л зарим ихнэрүүд тэрний ихнэр тийм үүсч, тэрний ихнэр ингэж явж, тэрний ихнэр тийшээ зугаалчих гэдэг. А гэтэл тэрний ихнэрийн амьдралаар биш, өөрийнхөө амьдралаар амьдарч байгаа гэдгийг нэлээнгүй амар сайн бодох систем шиг надад санагддаг. Тэгээд гэр бүл болгон дүүрэн гэсэн онцлог байдаг. Би бол заавал ихнэр нь хоолой гэдэг эсвэл заавал нөхөр нь туслах ёстой гэж бодохгүй. Гэхдээ нөхөр нь нэг ч юм хийхгүй мөртлөө гэр бүлээс хаваа явж бож болно шүү дээ. Гэтэл сэтгэл нь хамт байх ёстой. Гэрүүлтэй цагаа зарцуулдаг байх хэвээр. А гэтэл гэрүүлийн ажил хийхгүй гэж болно. Би бол бод тийш боддог. А эхнэр нь ажил хийгээд нөхөр нь хүүхдүүдэд хардаг ч одоо гэрүүлүүд энэ Монголд байдаг. Гэтэл энэ гэрүүл болгоо өөрийн гэсэн онцлогтой болохоор хүн болгоны гэрүүлтэй өөрийгөө л харьцуулахгүй байх хэвээр юм шиг надад санагддаг. Одоо энэчнээс бас нэг гоё ойлголт гарч ирж байна шүү дээ. Хосууд гэр бүлүүд бие биентэйгээ зохицож амьдрахаас гадна хамтдаа амьдарч байгаа орчиндөө яаж зохицож амьдрах вэ? Энэ чинь өөрөө бас тийм хамтдаа тэр орчиндөө зохицож тэр хүний тэр хосын одоо зохицож амьдарч байгаа хэлбэр лөө хамтдаа орохоор тэгэл дахиад нөгөө нэг
Тиагон суух юм үсээд байгаа байхгүй юу? Энэ гэр бүл анхнаасаа тийм байх ёстой гэсэн теорем дүрм байхгүй байхгүй юу? Өөрсдөө дүрмөө зохиох байхгүй юу? Одоо яг сэлэнгийн гэлтэр яагаад за чи ажлаа хий би ингээ. А нөгөө өөр нэг гэр бүл за би ажлаа хий нөхөр хүүхдээ харж байгаа. Яхаараа ирэх юм ирэх юм гэдэг юм бусад нэг юм ойлголт авах гээд байдаг. А тэрийг аль болчих гээд байгаа байхгүй юу? Энэ бол гэр бүлийн л амьдрал гэр бүл бол гонц. А дээр нь хосуудын би бас нэг айгу том алдаа гаргадаг нь а зөрчил үүсэхгүй гэр бүл байхгүй. Байхгүй тий. Тий асуудалтай гэр бүлүүд бүгдэр байдаг тий. Асуудлаа яг нэг юм үл ойлголцол нэг юм хэрүүл ам зүрсэн байдлыг яг тухайн үедээ дуусгадаг байх хэвээр. Энэ бол дуусна уу? Энэ яриа сэдв дуусна уу? Дахиж энэ сэдв өрцөхгүй тий. Ингээд тэр 3 жилийн өмнө чи яалаа гэж гараад ирэх юм бол тэгэл нөгөөд чинь сэдрэл хизээч хэрүүл ерөөсөө намдахгүй байхгүй юу? Улам л хураагдаад байна. Чи тедэн сарын тедэн тэгээ үздэ гэдэг юм гомдлол болчихмор аль аль нь. Тэгээд яг тухайн үеийн асуудал зөрчилдөөд асуудал ингээд ам зурсан болвол за хоёлаа юунаас яг энэ асуудал чинь ингээд маргалдаад байна. Энийг шийдээ. За чинд гомдлолтой байсан юм байна. Би энэ дээр яг үгүйс юм байна. А за тэгвэл уучлаарай тийм байсан юм а. Би ингэж бодоод ингэс юм а гэд. За одоо энэ яриа дуусна. Хоёлаа эвлэрэх үү? Эвлэрье. Энэ дахиад зүхтэхгүй шүү гэдэг юм яахгүй бол хамгийн ихэнх гэр бүлүүдийн бас их хураагдсан бүү мэдэг шалтгаан тэр. Надад бол тэгээ санагдчих. За одоо яг энэ сэдвүүр нэг супер асуулт бай. За тэр нь юу вэ гэхээр зохицохын тулд нөгөө одоо ханьдаа зохицохын тулд те өөрөө өрөөсөө одоо өмнөх амьдралдаа те одоо хийжсэн зарим нэг зүйлсээ золиослох шаардлага гардаг те. Тэгэхээр ер нь бол та хоёр маань нөгөө хүндээ зориулж те ямар нэгэн өөрийнхөө даадаж одоо хевссэн ч гэдэг юм уу ер нь золиос гаргаж ийсэн үү те. А тэгэхээр эмэгтэй хүн төсхөө юугээ тэр эрх хүнд гэр бүлдээ зориулж золиосдөг юм болоо. А та хоёрыг харж байгаа эрх хүн бас гэр бүлдээ эмэгтэй хүн зориулж юуг золиосдөг юм болоо. Тэгээ золиослож ингэж зохицож ингэх юм бас ач тусна. Тэрний ард гарахын давуу тал нь юу байна? Юу гэж харсан бэ? Бүгд ингэс насууж байна. Тэгэхээр юу л тээ? Гэр бүл бол өөр өөр ах энэ яг хов гэр бүл бол өөр. За миний хувьд бол одоо нэг гэрт нэг хоёр үдирдэгч бол байгаад бол димэн штэ тий. Хоёлаа нэг гэрт ирэл бос эзэн гаргаад байвал бас хэцүү. Тийм болохоор миний хувьд бол карьерийн хувьд бол би яг уяат байдаг. Хүүхдээ гарах үедээ тайван эмхтэй л хүн юм чин тий. Миний өдөө байглас одоо олж авах хамгийн сайхан ач жаргал. Тэгэхээр нөхрийгөө бол илүү карьерлаг, илүү амбицлаг байгаасаа гэж би ойлгосдаг. Тэгэхээр яг тэр нөхцөлд бол би өөрийнхөө амбицийг дарддаг. Өөрийнхөө тэр карьерийг арай жоохон арт тавьдаг. Арт тавина гэдэг нь ямарч карьер болно гэсэн утгатай үг ерөөсөө биш. Тэ? Тэгэл нөхөр ингэж юм би ингэх ёстой гэсэн тэрийг бол би одоо нэг талаар олзөлдөг гэж бас хэлж байна. Одоо жишээлбэл манай үний хувьд бол одоо Монголд ажиллах ёстой ч үгүй юм байхад би гадагшаа сургуульд сурах хүсэл эрмэлзэл дотор минь байж идэг тэ. А гэхдээ би тэр хүнд одоо бид нар чинь түрүү манай однаас хамтлагаараа гэсэн тийм хамттай амьдарч байгаа шүү дээ. Тэр нэгэн биений нөгөө тал болцсон болохоор би тэр хүний хүлэн зөвшөөрөөд тэр хүний карьер амбиц нь одоо бидний гэр бүл одоо маш чухал үүрэгтэй болохоор тэрийг хаошин тавьдаг юм. Тэгэхээр энэ төрлийн зөвлөсүүд бол эмэгтэй хүмүүс зөвхөн бий биш маш олон эмэгтэйчүүд гаргадаг байх гэж би боддог. Гэхдээ энийг л нэг хохирогчийн сэтгэлийг төвлөж авах хэрэггүй байхгүй юу? Нэг хохирогчийн сэтгэлгээ гэж нэг муухай зүйл байдаг. Тэгэл бүх юм тохироод байгаа юм шиг. Хүүхэд гаргаад таргалцсан одоо төшөөгийн өмнөөс төшөө таргалцсан юм шиг, би хохирцсан юм шиг те. Тэгээд байгаа юм шиг. Эсвэл ажил хийгээгүй 3 жил болсон бас би хохирцсан юм шиг те. Тэгэхээр би болохоор аль болвол ер нь бол миний ярьж байгаа төлөв үн бас биш те. Бас буруучих гэж магадгүй ер нь бол энэ хохирогчийн сэтгэлгээгүй байх ёстой болоо гэж бас бодоод байдаг. Нөхрийгөө ч гэсэн би бас тэгдэг болов уу гэж боддог. Тэгэхэд гомдол тэйдэг, хохирчин сэтгэл хөдлөлтөө ерөөс амжилтанд төрдөггүй, бас ач жаргал авчирдаг гэж боддог. Тийм болохоор одоо хэдийгээр ингээд золиослж байгаа цад далтуур утгаараа золиослж байгаа ч гэсэн энийг хохирчин сэтгэлгээр биш ач жаргалтайгаар хүлээж авдаг гэх юм уу? Миний хувьд болохоор ихэнх гэр бүлүүдийн ерөнхийдөө эмэгтэй талаас нь би эхлээд яриа. Эмэгтэйчүүд бол ихэнх эмэгтэйчүүд
эр хүн жирэмсэн болоод төрдөгч бол усаа яг тийм шүү дээ. Асуулт бүр яг харахгүй бүр боддөг юм. Яагаад тэгвэл тэр мэдрэмжийг тэр 9 сар тэг, тэр 10 сар тэг энэ бүх юмыг тэгээд дээр нь тэрийг ингээд нэг юм гараас гарах гүртэл нэг юм хүмүүжүүлэх гэдэг тэр юм. Энд хугацаанд чинь сурж мэдэх хизээч ингээд нялх биетэ эмгтэй ч юм уу нэг юм давхар давхар юм яг мэдээж одоо өнцөлд бол интернет сошиал юм дээр нэг их гэдэг айгүй их танин мэдхүй юм бол дэлгэрсэн цагт бол байж болно. А ихэнх юм нэмэгтэйчүүд бол ээж уснаас хойш өөрсдийн хүн сурж мэдих гоо үзэсгэлэн бүх юмыг золиослдог юм шиг гэр бүлийнхэн төлөө. А эрэгтэй талыг нь би ярил л да. Эрэгтэй тал нь бол шууд санхүүгийн байдал би хэлнэ. Яагад гэвэл ганцаар өөрийгөө болгож исэн хүн нэг хүн, хоёр хүн гурван хүн гэдэг нь тэгэхээр хүсэл мөрөдлө хаяад зөвхөн яг санхүрөөр чиглэлсэн золиос байна. Нэрэ тийм баг шүү. Надад бол энэ бол эрт тал эрэгтэй хүний талаас бол шууд хамааралтай. Энэ бол нөгөө сэтгэл санааны хувьд одоо нөө солонгосчууд айгүй стресстэж үтнэ яадаг гин шууд нөгөө ихнэр мөнгөний машин гэж хардаг гэж байна. Энэ бол төлбөр, хоолны мөнгө, памперс тийм юм ихнэрийн гоо сайхан майхан бүх юм толгоон дээр. Яагад тэгвэл ихнэр үр хүүхдээ хараад гэртээ байна, гэртээ би ямар ч санхүүгийн юм байхгүй. А тийм болохоор энэ бүх юм ачаалал нэмэгддэг учраас эр хүнд айгүй том нэг юм золиос гардаг. Надад бол энэ хоёр талаас нь бол ингэж харагддаг. Тэгэхээр урлагийн хүмүүсийн хувьд бол айгүй золиостэй байдаг хэрэгтэй. Яг төрж мөрөөд гэртээ сунх үед яг тэр карьерийн хувьд золиос гаргадаг хэрэгтэй. Тэгин. Тэрээс өөртөө бас жимбигээд форма авч сэргэл өгнөд байна. Жимби нэ гэдэг. Яг яах вэ? Зя 70-ийн хувьд гүй яах нэг золиос гэдэг үг нь би бол зүгээр өөрийгөө өөрчлөлт гэдэг юм уу да. Тэгээд их тийм нөгөө хүн дутхаар хэрэгжилж байна шүү дээ. Мэдээж хэрэг өөрийгөө өөрчлөхгүй яах вэ? Чи одоо нөгөө хүндээ зориулж өөрийгөө өөрчлөн шүү дээ. Яагаад бол энэ хүн миний төлөө бас өөрийгөө өөрчилж байгаа байхгүй юу? Тэгжэл одоо би нэгээ өөрчилж ингээд намааг өөр эцээ эцдэг гэж байгаа байхгүй юу? Одоо ингээд ер нь бол хоёлаа яг ингээд юунда өрхөхийн тулд би чиний над юунд чинь маш сайн туслах юм байна. Тэгээ өөрөөр хэлбэл цаагаараа би чамаа засах юм байна, хүмүүжүүлэх юм байна, тэг. Ингээд ч л хоёлаа яг юу яах юм байна. Тэрэн дээр ойлголцож эхэлж байгаа байхгүй юу? Тий, би ч гэсэн бас чи миний төлөө ингэж байгаа бол би ч гэсэн өөрийнхөө одоо хийх дуртай байсан эсвэл тэр хүн таалагдгүй миний тийм дутагдaltaй юм байгаа шүү дээ. Тэгээ тэрийг дайм байг өглүүлдэд хүн дээр угаасаа нь ухамсаргүйгээр ингээд нөгөө өөрийгөө ингээд нэг банк засчил эхэлдэг юм байна л да. Тэрс ингээд чи одоо ч өглөө болгох юм би амар унтдаг гэсэн хэрэг байна. Одоо над шиг эрт устдаг хүн бас байхгүй ч болж байгаа шиг. Тэнцвэртэй л те. Унтах үедээ унтна, тархиа маш сайн амраана. Хангалттай амрааж ээж би нөгөө оюуны хөдөлмөр эхлэн шүү дээ. Ингээд юм хүмүүс шин дайрын судална. Тэгэхээр нэг тэрийг нь хүртэл ингээд надтай сайгуу тэм тэнцвэртэй баланс таолгож өгдөг байхгүй. За за шүн жоохон юм хийцэн байна унтдаг. Э мэдээч хэрэг босхоор бол тэгэл би хүнээр чиглэлдэхгүй босгоол 6 мурган цаг тусаал ингээл зөв юм аа хийгээл явж байгаа шүү дээ. Тэгэхээр яаж ингэж нөгөө өөрийгөө өөрчилсөн бэ гэвэл тийм түүх байл зөндөлдөө. Тэг гол нь зүгээр тэрийгэ тгийж нэг хэрүүл урал тэмцэлгүйгээр ингээл би биендээ яаж хийж байгаа ойлголцсон л тоо. Одоо яг далагийн хэлдгээс яг юм нэг юм байхад ер нь бол гэр бүл гэдгийг аль аль талаас нь сайн өөрчлөлт гэж аваарэ гэж би хэлмээр. Энэ бол гэр бүлтэй болох бол сайн өөрчлөлт шүү. Ягт үлг ганц бэрн хэрэгтэй хэрэггүй юмд мөнгө үрцэн байдаг байсан байхгүй. Тэгэхдээ л өөрийн болгоотынхаа дурмглал ч юм уу ямар нэгэн байдлаар хамтдаа байж байгаа даялал зугаалга үр хүүхдийн энэ бол өөрийн хоосоо гадна өөр бусдынхаа гэр бүлийн хайртай өмсөхийн төлөө гаргаж байгаа бас өөр гоё эрэг өөрчлөлт байхгүй. Тэрийг бас гэр бүл гэдэг бол сайн намайг өөрчилж чадах бас өөрчлөлт гэдэг л хүлээж шүр гэсэн байх. Бид нар ягт энэ асуултыг оруулж тэг ингэж одоо чухалчилж яриад байна вэ гэхээр эн чинь өөрөө бас нөгөө нэг зөгцөж би бинтэйгээ уусахад бас нэг том алхам хийгээд байгаа юм. Одоо бид нар ингээл нөгөө зөгцөхийн тулд би бинтэй уусаж нэгдхийн тулд алхмуудыг яриад байна л та. Энэ одоо ингэж би биендээ зориулж өөрчлөлтийг маш гоё одоо одногийн төрөний хэлдгээр эргээр гоёор харыг гэвэл хос хоёр гэр бүл өөрийн гэр бүлийн нэг зорилгоо ингээд тодорхойлчих юм бол тэр зорилгод хүрэхийн тулд би яах вэ? Би юугаа өөрчлөх ёстой вэ? Би яах ёстой гэдэг. А дээрэс нь одоо үнэхээр тэр хүн зориулаад өөрийгөө өөрчлөхөд хэцүү байгаа бол тий. Тэр эмхтэй, тэр эрэгтэй. Тэгвэл зорилгоо нэг тодорхойлоод тэрнийх нь төлөө л өөрийгөө өөрчилчих. Гэр бүлийнхэн том зорилгоо тодорхойлоод тэгээд тодорхой хугацаанд жоо хичээчих. Тэгэх юм бол энэ бүх одоо яриад байгаа тэр нэг хураагдах юм чинь багаснаа л гэж хэлэх гээд байна.
зохицоод за би бинтгээ зорилгоо тодорхойлоод ингээм амьдрахын одоо давуу талыг та бүхэн юу гэж харж байна те уртын хугацаанд одоо зохицож амьдрахын тулд тэр хоёр эрэгтэй эмэгтэй хоёр гэр бүл юу хийх ёстой юм шиг харж байна энэ асуултанд хариуллаа тийгээр ерөөхдөө дуусгая гэж байна миний хувьд бол ерөнхийдөө хамтдаа аюу тийм одоо жишээ нь бас нэг бодит кейс энэ манай найз зөвхөн нөхртөгөө нэг жилийн дараа тэгнэ хоёр жилийн дараа тэгнэ гэдэг юм зурган хэлбрээр мөрөөдлүүдэд тавьсан хамтдаа ярилцж байгаа та тэгээд тэрийг ингээд нүдэн дээр илгээд байх газар хөрөгчин дээрээ ч юм уу ингээд фото зургаар ингээд яадаг нэг мэдгээд ингээд эхнээс ахуулаад бүгдээрээ биелждэг тэрийг эргээ харахад өөртөө хамтдаа байсан фото зургуудаа ингээд нэмэгдээд ингээд явж яадаг а энэ болгоно нөгөө секрет байл л да өөртөө юу хүсэж чинь тэрийг л хураа а яг энэ байдлаар хэрвээ чи яхаан болвол энэ бол пүү 30 жил чамтай амьдрах юм уу гэж хүлээж авахаасаа илүү а ер нь бол хоёлаа жилдээ ингэж аялаа тэгэж аялаа хүүхдүүдтэй ийм сургал сургал ингэж ийм төлөвлөгөөгөө мөрөөдлөө хамтдаа ярилцаад холын юм дээр нь зоо тавих зоо тавих тусам энэ бол уртын амьдралыг гих гоё саадгүй болгоход нөлөөлөх болов гэж надад бодогдоод идэв. Энэ дэр давуу тал гарч ирж байна шүү дээ тий. Гэр бүлээ бат бүх хугацаанда яхах тий. Хэрэв яг нөгөө төрөний биний ярьдаг шиг багаараа хамтлагаараа яг нэгдмэл байж чадах юм бол эзэнт гүрэн бий болох байхгүй юу? Яагад гэвэл би ганцаараа зүтгэх. Миний нуруунаас 50% авах хоёр ч ачаалал ондоо байхгүй юу? Тэрийг л яг хэлэх гээд байгаа юм. Тэнгүүтээ үр хөвгүүд дандаа жаахнараа байхгүй шүү дээ. Эргээ том болно. Бидтрийн 100% 50% та 25% авна шүү дээ. Тэгэхэр чин эн чин багаараа яхаар чин нөгөө эцэнт гүрнэн чин ингээд нэг юм омог аймагуд нь чин жижиг юм гүнсээд алах гэдэг байна шүү дээ. Тэг тий. За. За тэгэл ер нь бол ингэж боддөг шүү дээ. Одоо ингээд байгууллагад ажиллаж байгаа ч гэсэндээ ер нь байгууллага ажилтнууд ингээл гэр бүлтэйгээ маргалтаад ирсэн ингээл илтгэд харагддаг тий. Тэр өдрийнх нь бүтэмж буураад ааш сан нэг одоо нэг хэрэмэрлт очил. Тийм болохоор миний хувьд бол юу юм шиг санагддаг. Дэмжлэг айгүй сайн нэг нэг дэмждэг байх хэрэгтэй. Гутарсан үед нөргөө тусгадаг, сэтгэл зүгээр дэмждэг. За одоо магтдаг, сайшаадаг. За дээрэс нь нөгөө хүн ерөөсөө одоо ямар шалтгаангүйгээр магтаал аягүй дуртай байдаг юм. Ерөөсөө энд ямар нэг шалтгаан байх шаардлага байхгүйгээр тэгэхээр одоо юу гэдэг чинь талаа үнэхээр чи үнэхээр мундаг ажилч чи байгаа болохоор л бид нар аягүй манай одоо хөвгт бид нар аягүй ажиглалтай байна гэж хэлээд гарахад энэ хүний бүтэмж амир өөрөлдөг гэж аягүй олон уншижсэн. Тэгэхээр надад болохоор гэр бүлийн дэмжлэг амир чухал юм санагддаг. Ялангуяа ажлын байр дээр та нар мэдэн шүү дээ. Гэр бүлээс нь дэмждэггүй хүний ажил өрөөсөө олегтөө бүтэж өгдөг шүү дээ. А гэр бүл нь за яв яв хий бүтээ гэд ингээд байгаа хүнийх амир гоё байдаг. Тэгэхээр надад бүх төрөл сэтгэл зүйч төр, financial-ийч төр те. Яг одоо танж бол бодиттой юм дээр ч тэр юу нэг амир гэр бүлийн дэмжлэг хэрэгтэй юм шиг. Тэгэхээр хос хоёрын хувьд бол нэг нэгнийхээ дэмждэг байх хэрэгтэй. Нэгнийхээ хоббиг шилэл одоо одногийн нөхөр байлаа гэхэд хартахаасаа илүү миний энэ гоё харж байна те. Одоо өшөө илүү юм кино тоглолоо ч гэдэм өшөө илүү мотивацтай өшөө илүү гол зорилгын бий болгож өгдөг те. Одоо одноо чи тэгчих юм бол яг гоё болох гээд одоо чи тэр дүрлэгийг тоглоод үтчихэж гэдэг юм уу те. Тэгэх юм бол хүн чинь бас нэг олон гоё өөрийгөө хөгжүүлээд гоё болно. Тэгэхээр хос хоёр бол нэгнийг амайгаа сайн дэмждэг байх хэрэгтэй. Гэртээ ямар нэгэн байдлаар ямар нэг байдлаар бүх төрлөөс сэтгэл зүгээр хоол хүнсээр те хайраар одоо юу гэдэг зүгээр чамаг өглөө босоо явах чинь хувцас нэндүүдэд өмсүүлээд явуулах нүртэл дэмжлэг гэж би бодож байна. Тийм болохоор миний хувьд урт хугацааны хувьд одоо цогцлтой амьдрын үйл нэг нэг дэмжих хэрэгтэй. Гэр бүл эхний нөхөр хоёр хоорондоо яаж зохицуул дээрөө тэгээд ер нь ямар ямар алхмууд байдаг юм болс өөрсдийнхөө л үзэл бодол туршлагуудыг ярьлаа. Тэгээд энийг сонссон магадгүй биднээс илүү тэгээд туршлагатай энэ гэр бүлийн харилцаан дээр туршлагатай уусуудах юм бол яг энэ сэдвийн хүрээнд энэ зохицлын талаар тах өөрсдийнхөө бодлыг нь комент хэсэгт бас бичиж тээ хуваалцаараа бидний бас орхигдуулсан юм байх юм бол та бас нэг нөгөө хуваалцаар эн чин бидэнд биш эргээд энийг сонссон тэрийг уншсан залуучуудад маш хэрэгтэй шүү гэдэг нь хэлмээр байна. Тэгэд нэг гой үгээр дуусгамаар тээ гэр бүлд бол тодорхой хэмжээний зөрчил байх хэвээр тээ тэр зөрчил байхгүй бол тэнд дарангуул байх гэсэн үг. Тэгэхээр бол
энэ үгээр одоо дуусгамаар байна. Тэгэхээр тодорхой хэмжээний гэсэн шүү. Тэ тэрийг аягүй сайн бодороо. Тэгээд дараагийнхаа одоо битгий нуруу подкастаар уулзцгаа баяртай. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Битгий нуруу подкаст.